соёл урлагийн их сургуулийн хөгжим төхөөрлөгийн тэнхимийн язгуур урлагийн ахлах багш хүндэт профессор Монголын хөөмийн холбооны дэд тэргүүн Монгол улсын урлагийн гавьяа зүтгэлтэн Баатрийн Одсүм. Багшийн маань хөтөлбөрийг төр засаг ингэж үнэлж шагналсан явдалт бол бид нар бүгдээрээ баяртай байгаа. Тэ Одсүм багш бол мундаг өөрөө мундаг хөөмчин сургуун хүмүүжүүлэгч төдийгүй өөр асар их тийм одоо ажилдаа их хариуцлагатай ханддаг, их сайхан сэтгэлтэй, их нуруутай, төвшин сайхан Монгол ир хүн. Тэр ч утгаараа бас манай Монголын соёл урлагийн их сургуулийн одоо нэгэн одоо урлагийн боловсролын нэгэн цөм болсон энэ газар бол их төвшөлттэй, хамтарч ажиллахад их урамтай, өргөлж бас шинийг ирэлхийлж зөвхөн хичээлээ заах төдийгүй бас юм бүтээлчээр шинийг ирэлхийлж залуучуудаа ингэж үлэрлэж мандалж явдаг бидний хайртай багш сарын нэг юм аа. Баатрийн Одсүм нь 1949 оны 12 дугаар сарын 27-нд Завхан аймгийн Алдархан сумын Өгөөмөр багийн нутагт Миндийн Жараа хэмээх газар Умзад Баатрийн Ууган хөвөн болон мэндэлжээ. Тэрээр Завхан аймгийн Улястан суманд дун сургуулиа дүүргэн 1968 онд Төмөр замын техникумыг авто механикч мэрэгжлээр төгсжээ. Өвөө Аюуши Эцэг Баатар болон нутгийн буурлуудаас ерөөл магтаал үлгэр туулийг шимтэн сонсож өссөн Одсүм нь совдын мэгмэр гэгч хүнээр хөөмэй заалгуулж анх сурчээ. Ардын бэлэг зүүч судлаач Жамцын Бадраа түүний авьяас бэлгийг нь анзаарч ерөөлч магтаалч чойнд шавруулснаар урлагийн замд орох эхлэл нь тавигдсан байна. Миний ах Одсүм бид нар ихэс 13 уулаа одоо 7 уулаа байж байгаа. Ах маань одоо бид нарыг бүгдийн хоолн төрсөн хөлийн дөрөнд гарын ганцхан төрсөн тийм л ач үйд. Би ахыгаа юу гэж боддгоо гэхээр ерөөсөл би амьд эрдэнэ л гэж би дотроо шүтгэж биширч явдаг. За тэгээд ахтай би цааш нь юу гэж хэлэх үү гэхээр өшөө сайхан уран бүтээлээгээр ир үлийн хамгийн сайн сайхан бүхнийг л хүсэн бидэнд урд удаа анх харагдж байгаа сайдл гэж л ярьвэйт. 1968 онд Одсүм цэргийн албан татагдж Ардын армийн 126 дугаар нэгтгэлийн хөгжмийн салаанд 1971 оны хүртэл хөгжимчин автын шалгах механикч жолооны багшаар ажиллаж байжээ. Бидээр бол одоо 1980-ад оноос эхэлж одоо танилцсан хоёр гоон тохон үед Одсүм ах маань бол Ардын армийн 107 дугаар ингэдэг жолооны багш байсан үе. Би оюутан байлаа. Тэгээд тэр аймгийн нэг гоё концерт хийлээ. Оролцож би 150 дугаарын гин ахлагч болж зарлуулж дуулж ингэж одоо тэр үеэс эхэлж танилцсан хүмүүс байна. Багш болгонд өөр ингэсэн аргач л үүдэг. Онол дээр тулгуурлаа тийм ээ. Энэ тэр аргачлалыг бол ерөөсөө их сайн итэмсэн. Ямар аргаар одоо хүүхэд болгон одоо сурхад өөр өөр зан чанартай сэтгэл санааны хөвдөж идэг юм уу? Өөр өөр байдаг. Тэр болгонд одоо ингээд заахад тэр багшны өөрөөр бол их байдаг учраас тэр арга дээр юм бол аргачил дээр нь бол маш сайн идэмсэн, сайн уран бүтээл, сайн чадварлаг багшаа гэж би ойлгож авдаг. Эхнэр Шагдрын Бямсүрэнтэй 1975 онд гэрлэн 3 хүүхэд төрүүлж өсгсөн одоо хүргэн бэр ач зээ нийлээд 13 болоод байна. Том охин Одсүмгийн туяа Одхон тэнгэр дээд сургуулийн гадаад хэлний ангид төгсөж одоо Америк нэгдсэн улсын Лос Анжелос хотод төв эмнэлгийн менежер хийж байна. Тэрээр Төрбат Тэлмэн гэсэн 2 хүүтэй. Сайн байцгаана уу? Та бүхэн сар шимдээ сайхан шинэлгүү. Хайрт өгөөд урлагийн гавьяа зүтгэлтэн болсонд нь халуун баярын мэнд төргөж Америк улсад суугаа зэнх Төрбатын гэр бүлээс нь мэдчилж байна. Та бүхэн минь сайхан баярлаарэ. Удах охин Одсүмгийн зүлэг сайхан 3 эрдэн багшийн дээд сургууль төгсөж Америк нэгдсэн улсын Колорадо мужийн Монгол сургуульд Монгол хэлний багшаар ажиллаж охин хулан төр гэрэл нөхрийн хамт амьдарч байна. Сайн байцгаана уу. Хорон цогсон даа бүхэн сар шинийн мэнд төргийа. Эрхэм үндэд аав танда урлагийн гавьяа зүтгэлтэн болсонд баяр хүргэж ад жаргал сайн сайхан ирүүлэн бүхнийг хүсэн ерөөё. Цааш та олон олон шавнар
төрүүлж олон олон уран бүтээл тойрваа. Удахгүй аав ээж та уулзахын өрөөл төвшүүлээ. Сайн байна өвөө. Том шаян давсан баяр үргээ. Тэ тоор амир хайртай шүү. Баяр үргээ өвөө энэ хайртай шүү. Багху Оцрунгийн төрөвдрах Америкийн нэгдсэн улсад барилгын компанид ажиллаж гэргий цингэлма хүү бэлгүн тэргэл нарын хамтаар амьдарч байна. 1986 оноос хүүхэд залуучуудын үндэсний паркийн үлгэрийн өргөнд үлгэрч туулж хөөмичнөр ажиллаж анхны шив Гамболд Батмөнх нарт хөөмийн урлагаан зааж сургасан нь өдгөө язгуур урлагийн их багш болох сүрэ тавьжээ. Үндэсний дүү бижгийн түмэн их чуулгын уран бүтээлчд болох Төвшин Баяр, Ган Тулаг, Бад Жаргал, Үлзийсэх, Лувсан Давг нар бүгд л Оцрун багшид шавлан оржээ. Байгалаасаа яасан төрөлхийн одоо энэ хөөмөлдөг хүн бол энэ ихээс төрөхтөл бараг хөөмөлд гард юм болов гэж л одоо ингэж л бодож явлаа. Гэвтэл энэ бас нэг хөөмий гэж бас үнээр заалгаад сурдаг юм гэдгийг Оцрун багшаа заалгаад сурсандаа их баярлж байна. Эний багшийн одоо энэ сайхан хөөмөлөх хүн хөгжин гэж өөрөө их ярьдаг хүн. Энэ сайхан мэрэгжил олон түмэнд одоо зааж сургаж өвгөр юм бол үнэхээр Монголын одоо олон хөөмчдээс үеийн хөөмчдээс өнөөдөр энэгээр сургалтын арга шав сургалт танхимын сургалттай хослуулан зааж олон сайхан шав нар бийдсэнд би өнөөдөр маш их бахархаж байдаг. Нүгээрээс төр засаг байна. Багшийн маань энэ сайхан алтаргайг үнэлж төрийн одоо дээд шаг нь Монгол улсын урлагийн гай ацтгэлдэн гэдэг энэ сайхан эрхэм үнэтэй алтаргайг хүртээсэнд нь шамины үед их бахархаж явдсан юм аа. Үлгэрийн тэнхэн байхдаа хилгүй дүлий хоёр царцаа намжил эрхийн мэрэгэн цуутын цагаагчгүй азар тазар базар гуру зэрэг үлгэрүүд ерөөлийн холбоо аялгуу ертөнцийн гурав зэргийг хүүхэд багчуудад түгэн дэлгэрүүлж байлаа. Мөн түүний хайлсан Хилэн Галзуу Баатар, Гисэр Жангар, Хатан Бүвэ Баатар, Ага Улаан Хаан, Эзэн Тэнгэр Хаан зэрэг туулууд Монголын радиогийн Алтан Сан хөмбрөгт хадгалагдж байна. Ерөөл билгийн 9 зацлын сүүжингээд ерөөсийн том гайхан шиг нүдний чинь нүмэн жигдэрж ажил үйлс ариун цагаан буйны чинь нүр дэлгэрсэн даа нар мэнэ. Санаагаараа намар заяагаараа дөвшин цансан хэрэгчин саадгүй төргөн бүлэж ган бүрэн далайш ерогоо сондорж байгаарай. Гамбар басан мочиг үлүрээхэн дэлгэрж байгаарай. Дайраад ирэхэд далай шиг буцаад ирэхэд голог шиг буян гишг шин дэлгэрч өгөх. Оцрун багш 1987 онд намын дээд сургуулийг удирдлагын арга зүйч зохион байгуулагч мэргэжлэр төгссөн бөгөөд 1993 онд зохиогдсон Дэлхийн Монгол Туурхтны Туул Хайлаарчтын уралдааны тэргүүн байр хүртэж язгуур урлагийн зэндмэн хамтлагийг байгуулж 1997 онд Төв Азийн туулчдын симпиозмд оролцсон төрийн хүндэт туулч өргөмжлөлөөр шагнагджээ. Мөн 2012 онд Монголын 11 титэмтэй туулчин нэг болж Монгол хөөмийн 4 бэрх хамтлагийг байгуулж олон улс орнд хөөмийн урлагаас сурчлан таниулсан гавьяатай хүн билээ. 1997-оос 2000 оны хүртэл Оцрун багш Оросын холбоон улсын Улаанбаатар хотын соёлын дээд сургуулийн урлагаар багшилж эхэлснээс хойш Оросын холбоон улсын Аюур Аюишев, Баблаев Батор, Испани Альберто, Америк нэгдсэн улсын Жозеф Бошман, Петер Марш, бүгд найрамд хятад ард улсын гэрэлтүү, Францын Джон Ли зэрэг судлаачдын эрдэм шинжилгээ судалгааны ажлын зөвлөхөөр ажиллажээ. 2000 оноос язгуур урлагийн Монгол гайхамшиг сургуульд хичээл зааснаар загд учир Наран Бадрах, Болд Эрдэнэ, Мөнгөн Шагаа зэрэг чадварлаг хөөмчдийг бэлтгэж эхэлжээ. Юуны өмнө Монгол улсын урлагийн гавьд зүтгэлтэн болсон Оцрун багштай өөрийнхөө зүгээс олон алтуур хамтлагын өмнөөс халуун баяр хүргэж байна. За Оцрун багш маань хөөмийг нийлмэл нэгдбэл байдалд оруулж хөөмийн хөгжил дэвшилд агуу том үүргэрэл гүйцэтгэж одоо ч гэсэн гүйцэтгэж явж байгаа. Тийм болохоор би гэлтгүй босод хөөмич босод шавнер нь магадгүй Оцрун багшийг 21-р зууны тэг хөөмийн том сургам хөөмөжүүлэгч 100-ны мандлаа багш байх болов тэгж нэрлэгдэх болов нэр нь үлдэх болов гэж бодож байна.
Энэ хугацаанд Монгол Улсын Их сургуулийн Монгол хэл соёлын сургуулийн ардын урлаг судлалын тэнхимд хөөмийн багшаар ажиллаж, хөөмийн судлаачдыг бэлтгэсэн бөгөөд олон талт судалгааны үйл ажиллагааг зохион байгуулж, эрдэм шинжилгээний хурал симпозиумд удаа дараа илтгэл тавьж байв. 2001 онд хөгжим судлаач Цэдэн Ишин хамт Монгол хөөмийн холбоо байгуулж, олон улсад соёлын хилцээрхийн өвөр Монголын өөртөө засварны хөхөтийн дуу бүжиг жүжиг хүрээлэн Америк нэгдсэн улсын Индианагийн их сургуулийн урилгаар хөөмийн багшаар ажиллаж, Оросын холбоо улс, Бүгд Найрамдах Хятад Ард улс, Америк нэгдсэн улс, Япон, Бүгд Найрамдах Солонгос улс, холбооны Бүгд Найрамдах Герман улс, Франц, Чех, Польш, Унгар, Галланд, Киргиз, Тайван зэрэг орнуудад тоглолт хийж 1999 онд олон улсын эрдэм шинжилгээний хуралд 10 гаруй илтгэл тавьж асуудал дэвшүүлж, хөөмийн урлагийн өнөө ба ирээдүйн талаар ухаан бодлоо чилээж байлаа. Бацрын багшийн нэг Монголын ард хүм Монголын одоо язгуур урлаг соёлд байгуулсан гавья гэдэг бол энэ хөөмийн бол мэржлийн хөгжмийн сургалтанд анх удаага оруулж бакалаврын төвшөнд оруулсан бол одоо агшин шатны төвшөнд бас ингээд аваач авч байгаа ийм одоо ганцтай чинь газартгүй гэдэг шиг ингээд зүтгээд байгаа юм хүн байгаа юм да. Хоцрон багшд бол бус түнээс нэг одоо гайхамшигтай нэг юм байдаг. Багш хүнийг бас атаарх юм аа. Тэр нь юу вэ гэх юм бол хоцрон багш бол нэг оюутнуудаа нэг арай өөр одоо байдлаар харьцдаг оюутнуудтай өөр их юм. Жишээлбэл манай энэ танхимд ингээд багш нарыг хараад байхад энэ хоцрон багшийн шавнер манай нөгөө хөгжмийн цохол нацгаа багшийн шавнер л одоо багш нараа ингээд шатчихсан л байдаг юм. Тэгээд бид бас гайхдаг. Нэг бодлоороо ингээд хараад байхаар ингээд багш хүн шиг, нөгөө бодлоороо харахаар хүний нэг олон хүүхдтэй эцэг хүн шиг тийм хүнтэй манай хоцрон багш бол. Тэгээд одоо энэ шавнерийнхэн тоо бол одоо ер нь ерөөсөө Монгол гэхгүйгээр энэ олон улсын шавнертай болчихсон. Өөрийн Монголдоо гэхэд шар харгуу бүгдийг нь одоо ингэ сургадаг. Ирэнгүүл одоо сурах юм биш тэ энэ мэрэгчлэр. Жинхэнэ өвдөгч гэдэг бол өв уламжлагч өвдөгч гэдэг бол манай хоцрон багш. Зүгээр нэг тэгээ зогсохгүй өвлүүлээд уламжлуулаад таксигээ хайчдаг хүн биш. Төгссөн байсан ч гэсэн холбоотой энийг хаардаа санаа тавьж яддаг. Тийм учраас манай соёл урлагийн их сургуульд бол хөөми энэ анги бол хэдийгээ сүүл байгуулагдсан ч гэсэн энэ өмнө нь байгуулагдсан том мэрэгжлүүдийн цэндаанд гарсан. Жил болгон тайлан концерттэй хийждэг. Чамгүй одоо хүчээ авч байгаа. Одоо Монголын одоо соёлын одоо гайхамшигтай үе нэгэн сургалт болсоо. Энэ бол зөвхөн одоо хоцрон багшийн л одоо нэг хүн хилээд байхгүй нэг зүтгээд байгаа нь мэддэхгүй мөртлөө л одоо ингээд өөрийн дээр багш хүнд байдаг тэр нэг нандин чанар байна тэр. Энэ чанараараа энэ сургалтыг авч явж байгаа хөө гэдэг хэлээ та. 2005 онд соёл урлагийн их сургуульд од сүрэн багшаар удирдуулсан мэрэгжлийн хөөмийн ангийг нээсэн нь хөөмичдийн игнийг тэлэх дардан замыг нээж өгч мэрэгжлийн анхны 9 хөөмичинг амжилттай төгсгсөн байна. Энэ орцрын багштай нэг ангид хичээл хийдэг хүн байгаа юм. Үзвэл тохиолж. Тэгэхээр энд юу онцлж хэлэхэд үүсвэл хөөми бол Монголын урлаг биш, дэлхийн урлаг өнөөдөр бол чадсан юм байна гэдэг. Би ойлгодог. Ягаад гэвэл сургалтын одоо зэрэг арга байдлын хэмжээ өнөөдөр одоо аливаа нэгэн дэлхийн хятад юм туай тохорж орс юм уу гэсэн энэ онцлог бол тийм сургалтад байхгүй л дээ. Зөвхөн одсрын багшиг л өөрчлөлт залж танд бол сургалт явуулдаг. Тийм учраас энэ Монголын хөөмийн урлаг гэдэг бол дэлхийн урлаг. Энэ хэмжээд өргөд энэ одсрын багшийн гавья бол их өндөр юм. Гэхдээ нэг ангийн хоёр миний хайртай найз хайртай багш би ганцхан юм хэлий.
ийм уурт баамж нэг өдөр ангид асрал өгсөн байдгийг чи яах гэж байна вэ? Өдсөн дээр л байгаа амсгайг чигдрүүлдэг юм аа. Ийм сургал төрөл найдаг байх шүү. Түүний шавнар болон шавийн шавнар тэв дэлхийд хөөмийн урлагаа сурчлан уран бүтээлийн олзомогтой яваа нь Одсрын багшин гэсэн хөөмийн дэг сургалт нэгэнт бүрэлдэн тогтсныг харуулж чадж байна. Монгол хөөмийн багш Монгол улсын урлагийн гавьяа цөтгэлтэн Баатрин Одсрын 2010 онд Монгол хөөмийг ЮНЕСКО-д бүртгүүлэхэд гар бие оролцсны зэрэгцээ Монголын соёл урлагийн байгууллагад он удаан жил идэв цөтгэлтэй ажиллан ардын уламжлалт урлагийг хөгжүүлэхэд авиас билгээ зориулж боловсрал соёлын шинжилгээ ухааны яамны B2C үеийг тээгч мөнгөн цом, оны шилдэг мөнгөн мод шагнал, Чингис хааны академийн академич цол, соёл урлагийн их сургуулийн хүндэт профессор цолоор тус тус шагнагдсан байна. Төвний шивнэр олон улсад Монгол хөөмийн гайхамшигыг түгээж түгээн дэлгэрүүлсээр байна.